Монгол Улсын Ерөнхий сайд оюун Эрдэнэ Мөнхгой аймгийн иргэдтэй уулзлаа. Уулзалтын эхэндээ Ерөнхий сайд дэлхийн болоод олон улсын эдийн засаг, төсөв санхүүгийн өнөөгийн хүндрэлтэй байдал, бодит шалтгаан, үүнийг даван туулах зорилгоор засгийн газраас баталсан шин сэргийлтийн бодлогын зорилтууд, тэр дундаа тус аймагт хэрэгжүүлэх төсөл хөтөлбөр бүтээн байгуулалттай талаар дэлгэрэнгүй танилцууллаа. Шин сэргийлтийн бодлогыг засгийн газар хэрэгжүүлэхдээ Өмнөгов аймагт удахгүй ашиглан оруулах гэж байгаа төмөр замын бүтээн байгуулалт, эрчим хүчний салбарт эхлүүлэх 5 толгойн цахилгаан станц, мөн оюу толгой 5 толгойн ордуудын ашигт малтмлын экспортын тээврийн гол боомтуудын өнөөгийн явцын талаар мэдээлэл өглөө. Өмнөгов аймгийн иргэдийн хувьд улсын төсвийн орлогыг бүрдүүлэхэд жин дарддаг. Үүний гол хэсэг нь уулуурхай, түүний дагсан үйлдвэрлэл үйлчилгээ, хилийн боомтуудыг төшөөлсөн авто болон төмөр замын тээврийн салбаруудтай шууд холбоотой байдлыг ойлгож байгаа ч гашин сухаад шивэг үрнгийн боомтуудаа жишиг болохыг хөгжүүлж байж дараагийн боомтоо нээх хэрэгтэй гэж үзэж байна. Засгийн газрын бүрэн дүүрэн ер нь эсэргүүцэд байдсан биш яа гэмээ. Уулуурхайч бас эсэргүүцэд байгаа юм. Үнэхээр уулуурхайгаас хэдэн хувинд бүрдэж яаж байгааг ард түмэн мэдэж байгаа. Зөвхөн өнөөдөр Өмнөгов аймагт ингээд таныг ажиллаа явж байгаа энэ ажлыг ч гэсэн үнэхээр бахархжтай. Ганцхан буруу шийдвэр байгаа. Энэ бол энэ дундуур төсөж тэр цагаан талын бомб нээж байгаа чинь борцонгийн гов, хөвгөлцгийн гов үнэндээ дуусах гэдэг. Би энэ хуужирсан энэ газрын баялгаа ухаж, энийг эдийн засгаан дэмждэг гэдэг энэ бодлоо бид нар тархинаас авч хаяя. Бидний баялаг газрын дараа биш, энэ өөрөө тархиндаа байгаа шүү дээ. Цагаан дэл уулын бомбон дээр 2014 оны Асту уугийн засгийн газрын энэ тогтоол дээр ерөнхий сайд та өөрөө засгийн газрын бүрэлдэхүүнтэйгээ эсрэг байр суурьтай байгаа чи. Иргэдийн санал хүсэлтийн дагуу ерөнхий сайд оюун Эрдэнэ цагаан дэл уулын бомб байгуулах тухай засгийн газрын 2014 оны тогтоолыг төдгөлзүүлж асуудлыг судалж танилцуулах үр бүхий ажлын хэсгийг байгуулахаа мэдгдсэн юм. Өнөөдөр би ерөнхий сайдын бүрэлдэхүүн хүрээнд Засгийн газрын дараагийн хуралдаанаар 2024 оны 2-р сарын 21-ний өдрийн 46 дугаар тоот энэ тогтоолыг төдгөлзүүлэх шийдвэр гаргав. Гашин сухаг болон шивээ хөрөнгийн бомтой холбоо. Төмөр замаар холбоо. Тэгээ үрд өнгөнд хөвөлөө хамтдаа үнсэн. Уул уурхай асуудлаас гадна Өмнөгов аймагт усны нөөцийн асуудал, эрүүл мэндийн байгууллагуудын чадахыг сайжруулах, аймгийн хэмжээнд хавдар, шүдний өвчлөл иргэдийн дунд их байгаа. Улаанбаатар далан задгад чиглэлийн авто замын засрыг чанартай хийлгэх, нүүрсний шорон замын тээврийг зогсоох ёстой. Өмнөгов аймагт ч манан бүлэглэл бий болж, нүүрс нам байгуулаад удаж байгаа зэрэг асуудлыг анхааралтай авч шийдвэрлэж өгөхийг хүсэж байлаа. Өмнөгов дулааны цахилгаан станц бол үнэхээр Өмнөгов хамаг мөнгөө гаргадаг. Улаанбаатар туузах нь байгаа хэрэгтэй хэрэггүй шийдэд багс санагдлаа. Энийг орон нутгийн хүмүүс болгож болох уу гэдэг нь манай удирдлагуудтай ярилцаач. Усны асуудал гэж дэндүү байна. За би уул ядарсан хөө. Би гэр хорооролд гэр тамдирдаг аа. Би өвлөн картаар очиж голомчнаас усан авдаг. Зун нь олохоор мод тарина гэж тэр нөгөө залгуу усан залгуулаад авдаг. Би 1 литр усыг 2 төгрөгөөр авдаг. Цогцсон сумын хувьд бол нэг олон мегац хэрэгжиж байгаа төвлөрлийн асуудал, төвс байрны асуудал, оюутлогоотой гэрэн дээр асуудал яригдсны буйнаар хамбогдсон одоо сайхан болгоно. Цогцсон яах юм бэ гэдэг асуудал. Лаан болсон, лаа байсан нэртэл авиг байсан. Одоо бол тогтоо цахилгаантай. Гэхдээ өөрийн гэсэн цахилгаан байхгүй. Хотоос авдаг, дамжуулдаг, хавар болохоор урсгал зардал хийж байгаа нэртэл тогийн тасалдаг. Монгол Улсын Ерөнхий сайд Өмнөгов аймагт тулгамдсан асуудлыг иргэдээр өөрсдөр нь ирэмблүүлж хамгийн олон санал авсан Улаанбаатар далан задгад чиглэлийн хатуу хүчилттэй авто замын засвар, далан задгад суманд дулааны цахилгаан станц барих ажлын зураг, төсвийн зардал болон далан задгад гурван төс чиглэлийн авто замын эхний 80 км-ийг хатуу хүчилттэй болох хөрөнгийг эх оны улсын төсөвт туслах, өмнгийн гавийн хөгжлийн зөвлөл байгуулах, аймгийн нисэх бодлыг олон улсын зэрэгэлтэд дөрвсөй болгох зэрэг 12 томоохон асуудлыг шийдвэрлэхээр болсон юм а. За эхлээд та бүхэн техник эдийн засгийн үндэслэлтэй гаргачих. Зураг цэцэгтэй холбоотой асуудлыг бид засгийн газрын нөөц хөрөнгөөс шийдэж өгье. Тэгээд зурга гаргаад тэгээд хэрвээ та бүхэн 2023 оны улсын төсөв боогдохоос өмнө сэтгэлж дараа амжуул зурга амжуулж чадвал тэгвэл бид нэр 2023 оны улсын төсөвдөд 70 зэрэг суман дулааны цахилгаан станц барих энэ асуудлыг бидний хувьд шийдэж эхлүүлж өгье. Уул уурхай салбар Монгол Улсын орлогын гол эх үүсвэр. Тиймээс шин сэргэлтийн бодлогын хүрээнд хэрэгжих төслүүдээс ухрахгүй.
гэхдээ иргэдийнхээ үгийг сонсдог, судалдаг, ойлгодог шийдвэрийг хамтарч гаргадаг байх нь чухал юм а. Монгол Улсын Ерөнхий сайдын гаргасан шийдвэрүүд гэдгийг өмнө говьчууд онцлоод, Ерөнхий сайд дарга нарын үгээр бас иргэдийн үгийг ирж сонссонд талархаж байлаа. Цаашид Өмнө говь аймгийг зөвхөн уул уурхайд бүс нутаг гэж харахаас илүүтэй шин технологид суурилсан ухаалаг аймаг байх чиглэлд засгийн газраас бодлогоор дэмжиж ажиллахаа засгийн газрын тэргүүн уулзалтын үеэр татдгсан юм а.